Манай баг 2018 оны 11 сараас хойш нэг зүйлийг тасралтгүй хийсээр байна. Энэ маань юу вэ гэхээр манай бүтээгдэхүүн дэмжих худалдааны төлөөлөгч нар өөрсдийн харилцагч нарын кат өнөд хөрөмжөд тулгамдаж буй асуудал, тулгарч болзошгүй эрсдлүүдийн талаар хоорондоо мэдээлэл солилцдог. Харилцагчийн ажлын талбараас авсан мэдээлэл, засвар үйлчилгээний багийнхан, техник харилцааны мэрэгжлийнүүдээс ирсэн мэдээлэл, заа мөн кат буюу үйлдвэрээс ирсэн мэдээлэл гэх мэт маш олон их сургуульчууд дээр үндэслээд харилцагчид хүргэх хамгийн зөв зохистой шийдэл, сайжруулалт, заа мөн шаардлагатай сэдвийн бэлэн байдлыг хангах нь энэхүү уулзалтын гол зорилго юм аа. Ингэснээрээ харилцагч таны кат өнөд хөрөмж маш бага сул зохистойгоор илүү өндөр бүтээлттэй ажиллах боломжтой. Катын зүгээс техникийн шинжилгээ сайжруулалттай холбоотой ажлыг тогтмол хэрэгжүүлсээр гэсэн энэ ажлыг хүрээд хийгдсэн хамгийн сүүлийн ажлуудаас дурдах юм бол манай бүс нутагт ажиллаж байгаа нийтлэг нэг экскаваторын хурдны ноцоос эх шинжилгээ заавчлага бид үйлдвэрийн зүгээс хүлээж авсан. За энэ ажлын хүрээнд бид тус техникүүд дээр үзлэх шалгалт хийсний үндсэн дээр 7 хоног тутам тэгдэж байгаа энэ хурлаараа авч хэлцээ тухайн ноцоосыг захиалж агуулгах та нүдсэн байгаа. За уг ноцоос нь манад бэлэн бус байсан бол сэлбгийн бэлэн биш байдлаас шалтгаалсан техник сул зогсолт 2-3 сарын хугацаатаа үүсэх байсан. А үүнийгээ дагаад бүтээлийн техникүүдийн бүтээл зөргөөр нөлөөлөх хандлагатай байсан. За техникийн шинжилгээ сайжруулалттай холбоотой ажлын хүрээнд тэгдэж байгаа бидний энэ ажил цааштайч үргэлжилсээр байх болно. Монголд байгаа 1700 гаруй катын тоног төхөөрөмжийн бэлэн байдал найдвартай ажиллагаа хангахын тулд аль биесний дийлэр үйлдвэртэйгээ хамтраад ажилладаг гэдэг маань катын харилцагч танд очиж буй бас нэг үнц юм.